Үн дээлтэй гоё орон зай үүсгье гэдэг санаачлал гаргаж байгаа. За, тэр нь одоо 6 сарын 9-нд өглөө 9-өөс 16 цагийн хооронд яг энэ талбай дээрээ өвөө эмээнэр хүүхдүүд, миний үеийн хүмүүстэй хүүхдүүд одоо гэртээ байгаа зүйлүүдэд ангилж явахад нэг айл нэг юм шинэ хэрний нэг хэрэглэхгүй юмнууд гэж сэтгэл хөдлөл авсан. Аа, тэгээ хэрэглэхгүй байгаа юмнуудаа та нар хичээнүүд гарч ирээд өөрийн гэсэн нэг хөөрхөн жижигхэн дэлгүүр ширээ мэрээгээ санал мадлаа гэж тавьж байгаа. Боломжийн үнээр нэг хөштэй өгөх. За, энэ нөгөө бэрцэг маань одоо энэ сэтгэл зүйн мэргэжилтэн хүн байгаа. Тэгээ нэг 10 минутын мэдээлэл өгөө гэсэн юм аа. 5 төгрөгөөр зарах юм уу те.